За тавхны нөтрийн амгалан айлтгий. За надэр бадам басан жи богт намчин тав дахь хэсэг үргэлжилж байна. За гунгалам нэмэх ламтун бадам ба санжи богтос асуусан байна. Бидний энэ дамжлагын өвдс нь урд нь төвдөд дуулддаг ном уу гэж асуусанд надад урд нь дуулдаж байгаагүй дөрвөн уламжлал бий. Дээдийн дамжлага ядан бурхны хаанаас зарлаг бошиг сонссон мэт өвдөс бий. Нийтийн дамжлага 55 эмэгтэй эрэгтэй югжрийн ер тосыг ахин тунгаасан мэт өвдөс бий. Гайхамшиг дамжлага 36 их хүмүүний эмч өвчний суур биеийн тамирыг урвуулах мэт өвдөс бий. Ялгамжаатай дамжлага хандын зүрхний цусыг талд нь юулсан алтан тэмдгүрээд очисон мэт эрдэнсийн их сан мэт өвдөс буй. Тэнхүү дамжлагын дөрвөн зарлиг буулт ирснээр сансрын амтны гитлэгхээс өөр арга үгүй. Эдгэрийг эцгийн хөрөнгийг хөө төвлөж буй мэтэр гонга чамд даатглаа гэмэжээ. Дээрх нь урд дунд хойн гарсан гурван дамжлагын номын аймгийн тус тусын нэрийг тайм төдий байгуулсан товч байлаа. Эхний хоёр дамжлагад шав гяня кухя Омболозава, Шаншун лан, лан хава нар дундахтан ма, со, гам хэмээх гуру гэх мэтэ тоошгүй олон эрэгтэй эмэгтэй шидтэн байсан бол сүүлийн дамжлагад цугсан шав нараас ер бусын бяцлаглын онл олсон үүдний дөрвөн югзөр ялангуяа хутгтын 108 их хүү эндүрлийг эвдсэн 25 шав Суудалд дарсан 12 шав, 24 ягүзэр их гихчлэн тоолж гүйцэшгүй олон эрдэмтэн дээдсүүд гарсан юм аа. Бас тива богд балбин амбла лапхаро тэргүүтэн их хүмүүнч маш олон богод ихэнх нь ажис тэдийн хүчээр нүүр учрамгцаал онлон додорсон хүмүүс юм аа. Паданба санжа богдыг номын хүрдийг эргүүлэн байхын цаг үед Багхан нэг бэлэг дэмбэрлэр дээд айдас орсон хүн олон гарсан бөгөөд зарим бодвол нь ахгүй сэтгэлээс тийм гэтлэн зарим нь юмсыг үзэх хэрэгвэ нүдэн нээгдэн гэтлэв. Мөн үл төрөх юмсад хөлслийг осон нь тоошгүй олон гарсан тухай шижтийн тунмал аршааны бүлэгт заасан байдаг. Гунга бэр нэгэн удаа Паданба богдоос. Та хичнээн бодголыг хорвоогийн зовлонгоос гэтлэгсэн бэ гэж асуусанд атга шороог цацаад энэ хэрэг юм болов уу гэсэнд уг нь тэрнээс ч их байх шиг хээхэ 6 зүйл амтны тоотой харьцуулбал далайн дээр гээд гарт түргсэн усал адил гэв. Манай төвдөд Паланба таны өвдсийг сонссон хүн хичнээн бэ гэж асуусанд Дингри лан хороос Тэнгэр тарагдах оддыг чи тоолж чадах уу гэсэн гэдэг. Тэр олон шавнар дор бүр найл гэтлсэн болохоос бас
Олон далдартай дамжиг намыг нь эзний ёсоор өвлөн авсан нь үгүй. Ер нь хүмүүс мэдхэд ч бэрх юм аа. Ийхүү гайхалтай нэгүсэнгүү сэтгэл санаа нь багтамгүй үгүйсээрээ дээд, доод, язгуурын тоолж баршгүй олон шавьд тусыг үргэж бааданба боогод залран суух цаг үестэй ер нь цас төвдийн оронд олон амтан үнний зам мөрд орж ялангуяа дингрийн лан хоорын ихэнх хар, шар ард олон нийтийг олж ивжрүүд босон нь тэр нутгийн хандын оронтой ялгаагүй болгосон юм аа. Тэр нутгийг ханд дагинсын оронтой ялгуулуу тийм сайхан бэлэг дэмбрэл гарсан. Өгүүлх нь асар ужим ертөнцийн ялгуугсдын айлдал энерги хүч чадлыг үлдээл үгүй багцлан нэгтгээд ч бандитаа шидтний хүрдэн эргүүлэгч ариун богд бааданба таны эрдний их цогцоос илүүдэж дээрдхэн жүчүүхэн байрч байгааг шудраг оюунд хинч олох нь бус тула замбуу төвийн гагц чимэгт тэнцэл үгүй нар сарам мэт түгээмэл алдарсан билээ та. Үзэгдэн шунлын 8 номын чөтгөрийг товроглоод үзэгдэх альва юмс бүхнийг бэлгийн хурдан төгсгөж үзэгдэл хоосны элбийн бүжгээр амтныг тэтгсэн үзэгдэх сансарт эзэн нь болсон шидтэн бүхний богд билээ. Тоошгүй галвин эрт нэгэн цагт та таашгүй их сэтгэлийг үүсгэн ерөөл төгсгсний үр цагтаа боловсрсан энэ бэлэг дэмбэрлийн салхинаар хязгааргүй амтныг 100 сангийн үйлмэд хуралдуулав. Мах бод санаа сэтгэлийг энэ мэдхтэй далд бүхнийг алган дээрх эд шиг тольтон тус тусад нь таарсан урам мэрэгэн аргаар боловсруулан гитлэгсэн намтарч нь хязгаараас хитийцэн. Замбуу төвийн газрын 3-2 үлми тавьж цас дуулын бүслүүрд энэ оронд 5 таан заларч эцэс үлдэн тэнгэр бурхан дагнын бошхоор бүтээлийн дээд орон дингрийн цанхорт залрав. Ялгуусны үнэн бодис сэтгэлээр ажиллуулж гайхмаар бэлгэт идээр чимэгдсэн орон орныг тэтгэгч дагнын орд харш дингрийн цанхор химээн алдарсан шид бүтээлийн төв газарт Паатамба багштай оршоод гүн дэлгэр увцаар шав нарыг боловсруулан гитлэгсэн ёсыг тасын цогцос дуулна чадагчийн эрхэд бурхан нөхтийн хамд оршсон намтартай бүрнээр адилтганам. Золгож зарлигийг нь сонсмогцоо дохойн шинж тэмдгээр бэлэг дэмбэрдийн өчүүхэн номорч нэгхэн агшинд адис оршоод онол гитлэл нэгэн зэрэг болсон ховь төгс эрэхтэй эмэгтэй тоолоод баршгүй олон аяа егүзрин эрх таны амны хумхнаас буусан овжсын аршааны нэжгээд нэжгээд тусал хүртэл эр төрөлт баатар эм төрөлт ирмэн охид болон энэ насанда ам бүтснээр Дианы омгийг болоолаа. Тиймийн тул нэр төдий сонссон ч хэрэг төгс дээд шидний далай их эрд мин сангаас өвсний үзүүрт бүнжигнэх төдий тусал усыг авснаа ховь төгс юм даа химээн баяслын цогийг дэгжэнэ гэсэн бас нэгэн завсрын шүлэг болоо. Заамын дараагийн бүлэг болох эр туйлгаан эд шидээ тэмдэг эр туйлгаан бүтээлийн шинж үзүүлсэн тухайд урд цухас өгөөсөн боловч энэ бүлгийнэр хоосон үлдээлгүй бичиж байгуулъя. Нэгэн өдөр Паатамба санжаа гунга Монгийн оронд Баражин хэмээ хатны агууд хамаг дагнаас үүлмэд хуралдаг тул чуулганы хурдтан гүйлтгэр хоёулаа цуг явсуга химээлээ гэж. Чуулганы хурд хэдэн цогчтойг өргөё гэж хэлсэн байна. Мах харих үүрэг тэргүүтэн ачаагаа гунгаа дүүрүүлээд морьсонд Паатамба санжаар товлгоноор гунгааг хол орхин одов. Ман нутгийн маш өтгөн шинэнгэн ой дунд ирэхэд гунгаа ядан туйлдаж аратан амтнаас айхтаа дээдсмэн болгоо дээдсмэн болгоо химээ хүчтэй залбирсан. Паатамба санжаа нэгэн агшин заларч яриад хөөмөн ачаагаа дааж байна уу аратнаас айв уу химээн асуухад ачаа минь ч даагдхаа байлаа аратнаас ч их айлаа гэсэн. Гэсэнд тэгвэл энгүүл зохноо гэж шинэнгэн ойроо харж вегра важра вегра вегра жа жа химээгээд
шивсэн догшин хоёр эм бар гарч ирэхэд нэг нь дээр нь ачааг тохоод нөгөө дээр нь гунгааг морд гэхэд айгаад мордох нь бүхэл зүрх нь үхээд хөдөлгөөнгүй болоод би чадахгүй байна гэжээ. Балан басанч өөрөө бараа унаад бараачин агууд залрав. Тэгэхэд гунгаа маш их гайхахын сацуу хор хөнөөлтөө ширингийн араатан хүртэл тушаасныг тань бийлүүлэх нь ямар үүлийн үр вэ хэмээн асуусанд тэр бол өөрийн сэтгэлийг онцноос шалтгаантай. Дотоо сэтгэлдээ эзэн бол чадвал үзэгдэх юмс сэтгэлийн тоглоом мөн тул гадаад энэ юмсыг өөрийн хүслээр эзэмшиж болдгоо. Энд үзэгдэл татуу датсан амтанд өөрөө гарсан бэлгийг илэрхий нээж үзэгдэл болон сансрыг эрхэндээ уруулах югжрийн хүч хаанаас байх вэ гэв. Дараа нь хатан агуйдаа чуулганы хүрдэн зохиосонд буюу зогчтойг өргөсөнд Тэнгэр бурхан хан дагилсууд үүд мэд гуралдан солон өнгөөр локтргүй дүүрч цэцгэн хор буух мэт гих мэтэр санаанд багтаж үгүй ариун үзэгдэл болоход гунгаагийн бислгал онолт ахиц гарлаа. Тэгээд буцаж ярих цагтаа гунгаач ич шидээр явж чаддаг болсон байсан гэдгээ. Нэгэн удаа Дингри Бүүгарын оройд залартал тэнд нум сумаар наадаж буй хідэн залуус таарлцсан. Азар намайг нэг харваатгаач гэж ятхан гуйсанд хинч харуулж чадахгүй байв. Улам бүр ятхан гуйтал шуундаа бертаа нэгэн залуу. Маш эртэй хурц нэгэн сумыг авч харвсанд жаахнж болов нүхэлсэнгүйд. Азар намайг мис дийлэхгүй химээв. Бас нэгэн удаа жиргам хэмээхийн гэрт ирэм ягүзэр олноор цуглаж гал түлэн биеэн ээцгэн суух үед паадан ба заларч яриад галын хүчтэй голомт руу гар хөл бүхнээ хийгээд би ч гэсэн галд ээж байна химээсэнд бажраг урдаа шатсан буюу химээгээд бид нь гараар хүрч сайн харсанд дархан хүний дэргэд төгөлөрдөг хайлмал төмрийн тусал мэт гөлгөр болсон байсанд азар бие шатахгүй химээжээ. Нэгэн удаа яраад голын усны төвшин ихсэх үед хүмүүс гүрээр гарч байтал паадан ба дав усанд дивсэд түүний дээр завлан суугаад цаан гарсанд бажраг урдаа багшийн би яасан хөнгөн юм бэ хэмээн айтлагсанд тэгвэл өргөлдөө химээгээд нэгэн дэлгцэн дээр сандайлан 16 эрэм нээсэн югжрууд өргөд дийсэнгүүд азар бэний бий мөнгөн уснаас шүнчүү химээгээд баахан инээсэн гэдгээ. Бас нэгэн удаа одчуу голд живэлгүүгээр мандал дээгүүр нь алхаад голыг зансанд голын урсгал буцан урсгыг житива үзээд магад ухаарал төрсөн химээдэг. Алтан сүүлд нэгнийг гартаа бариад окторгод хүм морилох үзүүлбэрийг гунгаад үзүүлв. Нэгэн өдөр өвлийн цагт урд үзэгдээгүй нэгэн цэцгийг бариад ярсанд та хаанаас ирвэ химээ асуусанд бодоолоод Логишурагийн дэргэд ном сонсохоор очлоо химээв. Логишура жанасыг гэд Логш жанасыг гэж нэрлэдэг тэр жарасыгийн дэргэд ном сонсохоор очлоо химээв. Нэгэн өдөр Ла Жэ Чума хүрч ирээд онлын сэтгэлээ арилгаж өгөхийг очсонд бурам бариад түүнээ сонсож буй мэтэ дүрийг үзүүлээд энэ бурам чамайг багшаа авшигын өргөл барьц өргөөгүйгээс боссон гэж байна гэв. Авшигын өргөлийг би чухам өргөсөн гэвэл хашаанаас танай гэрийн нэг хүн морь авч чадсноос болжээ химээгээд зэтгэрийг арилгах арга заасан зэтгэрээс салав. Бас шачун мад намайг Индра Бүди хааны хатан байх үед би ламын тахил үйлчилж байсныг санаж байна уу гэсэнд санахгүй байна гэвэл алгаа нэг таштал шачума муучрын унаад ухаан сэрэх үед урдын төрлөө санала. Урдын төрлөө марцсан авшигын өргөлийг өргөөгүйгээс болжээ гэв. Югүзэр эмэгтэй тэр урдын Жамос Гонжогийн нэгэн төрөл буюу Мажиг Лувдан Мата таалал үндэс нэг юм а. Бас нэгэн өдөр Паалан ба Жоосон ба түүний шав нарын дэргэд заларч очоод нуугдад тогсонд Паалан ба үзүтгэхгүй болж одов. Хинд ч олдсонгүй хэсэг босны дараа гинэт дэргэд нь байгаа мэт босонд Паалан ба багшаа та хаашаа одов химээ асуусанд аач одсонгүй би окторгүй химээч байна гэсэн гэдэг.
Нэгэн өдөр Важра Горатагийн нохоро замлалтаагаар гараад алхасанд тэр нохоо нь амны хаа хоосонд хахаж өгөв. Хөөрхий минь хөөрхий гэсэнд чи дургүй байгаа бол дуудчихъя гэд боти боти хэмээн шивштэл босож ирээд сүүлээ хөдөлгөнгүй. Боти хэмээх чинь юун тарна вэ хэмээсний хариуд мон нутгийн нохоо дуудах ёсон энэ маа хэмээн хариулав. Бас тунгаа хэмээх эмэгтэй үн өгсөн байхын цагт хүүхчин чамтай хоромхон уулзуулах уу гэмээгээд босгож ирсэнд тэрээр ээжтэйгээ удаан гэгч нь арилсны эцэст би тэнгэрийн орн руу одлоо. Ээж нь бүү өйлөгтөн хэмээгээд өхөв. Шалтгааныг нь асуухад азар хүний хүч хэмээжээ. Тэнгэрийн барай үг хүдэд нэгэн өвчтөн ажис хайрлахыг гуйсанд чи нэгэн удаа идэхийг хүсэе юу? Эсвэл ашид идэхийг хүсэж байна уу гэвэл ашид эдгээж өгөөч гэсэнд дэрэн шүүлээр зүрхэнд нь атгасанд өхөж цогцсон үлдлгүй гэтлээ. Бас Жетавагийн 13 хоныг алаад 13 хааны язгуурт нэг нэгээрээ төртгөө хэмээн бэлдлэг тэмбэрлийн хэлийг ерөөсөнд Жетагуа сүсэг буураад Тэйкэн зүйтэй усаа хэмээн ахин дахин алдгасанд чамд хэрэггүй бол орхисон ч болно хэмээгээд Атаг дуурын шороо цоцсонд бүх хониуд босож, хараалтан оцсонд тэрээр ихэд гайхав. Нэгэн өдөр Жетавагийн шивгчин эмэгтэйг ууланд хөдөлж аваачаад, учраа зохиосон цогцсон үлдлгүй солонгон бий болон одов. Бас нэгэн өдөр зүгдраганд Важир Гордотой хамт амархаар явсанд, Падан багартаа цэцгэн сондор бариад, сум харуусан мэт охторгүй өд гяс хин залраад, Үзүгдөхгүй болсонд айхта залбран гуйсанд солонгон гэрлийн төв дундаас нааша залран ийм үзүр үзээд гайх уу гэд инээжээ. Мах зүгд бас зүгдэр ганд өөдгийн эзэн Жормо Дарма хэмээх эмэгтэй Паатамба болон Шавнарт нь аршаан өргөх цагт маш хүчтэй бороо орвоо. Майхан дотор морилоо хэмээ өчвөл орол үгүй бусдыг майхан дотор борооноос дутаалган оруулжээ. Бороо намцсны дараа бүгд цуглахад чарчин Бааданбийн сууж байсан газар төрч очиод үзвэл хаанч үзэгдэхгүй байна. Эвэр хундаг байсныг аваад харалт дотор нь Бааданба бие багасхан сууж байсныг хараад ямар гайхалтай юм бэ гэвэл Каяна Падра, Падра Ачээ гэд өөд залгарсанд завилж суу хатлаа окторгоо дүүрч үзэгдээд өндрийг нь үзэх гэтэл тэнгэр харагдахгүй байсан гэдэг. Түүндээс гайхан алмарч байтал Гаяны хийгээд алга болоод өн үдсэнд хүчтэй сүсэг бишээлээр залбирэн суусан нэг мэдгэт нь ноосон ховчсаараа толгоогоо ороогоод урдын байсан газраа сууж байлаа. Ер бусын сүсэг төрөөд багшаа хаа залрваа гэвэл би дүштийн оронд майдар бурхантай уулзаад бодологийн орны логишуураатай золгохоор яваад ирлээ хэмээсэн байна. Жог жагум лам өгүүлрүн. Паатамбийн осон эрдэм шиг ийм эрдэмтэн өдгөө замбот хэд байхгүй болов уу хэмээсэнд. Өөрийн сэтгэл эрдэм төрхөөс нааш бусдын сэтгэлийн эрдмийг үл мэдмүү. Чиний үдсэн энэ бүхэн бол өдрөл харагдаж байгаа од мэт гэжээ. Бас нэгэн удаа зовлон шанасан олон амтан ихэр татан ойлох дуун хатав. Хурдан хараарай хэмээн зарлагсанд ошиж үзвэл. Гадаа нэгэн гуйлахч юм байр. Ховцаа наран дэлгээд тавьсны доторх бөөснүүд нь наранд талж. Эндлэгтэй гасалж үйлэлцэн дуу байсан гэдэг. Сүмрий хэмээх газрын дацуу хорвоо ноён зарц зэвгчдэд дагуулад Падамын зүм бүлгийг сорхын тулд лам нэг л хуврын дүрээр шавин лам багшид хувраад уулцсанд Паданба илд тод мэдээд азар намайг туршихын хэрэг байна уу да? Билэг дэмбрэл чинь буруудах бос уу? Ноёны өгсөн ойлгохгүй шүү хэмээн хэлсэн гэдэг. Нэгэн өдөр энэ өхөр чулууг хагал гэд дундуур нь хуваалгаад дотроос нь хэсэг бусаг тамын өтмөд хэлбэртэй амтан гаргаж үзүүлв. Бас бус бягарын дөрвөн хөвгөн хэмээн алдарсан хорч шуламсуудыг тангараг номонд оруулаад улмаар хүмүүн хийгээд хүмүүн бусын хэмжээгүй болон амттыг ойрын тустай Алсын амгалантай морд мөрт байгуулав.
бас нэгэн удаа ариун богд мэлрэ ба. Нянан дод агууд сууч бүхий цагт өөрөөр сэмдом дагин бодтой залраад. Мэлрэ ба тонгийн даван дээр жагар паатан ба заларч байна. Чи уулзахаар явахгүй юм уу хэмээн хэлсэнд мэл богд бодохдоо. Дэгстүүллийг таслан шийдэх хэрэг надад алга. Тэр бэр шидийг осон нэгэн тул уулсан ч гэмгүй химээгээд нэгэн тасалгаа хийг бариад. За тасалгаа хий гэж юм байхээр хийм бислэлийг өдөрт тогтсон цагийн хооронд хэд хэд удаа үйлдэх бислэл байна. Тийм тасалгаат хийг бариад нянан тонгийн даваан дээр залартал давааны тэнд мах зарч буй хэсэг хүнтэй таарад энэ тийгийн паадан ба зал руу химэн асуул. Паадан ба гэж танихгүй. Харин хөвхөх өнгөтэй хөгшин азар өчигдөр буурчин газар хевтэж байлаа гэв. Арга чүгүй бидтэй эд танихгүй нэгэд давааны аман дээр залран хартал паалан бач гисэн мэл богтоо уулз гэж сэндэм дагинд ятгуулан нинжэ буурчин газарт нойрсоо заларч яваг үзв. Уун цоврилт үгүй зүм буй гисэн шинжиж үдсгөө химээгээд бие цэцгэн овоолго болон хувилгаач суусанд паалан ба харалгүй хажуугаар нь чигээр явж очсонд тойролгүй зүм бүлэгтэй гисэн нь үнэн бус бололтой химээн бодмогч паалан ба эргэж харан цэцгэн сомрлог дээр хөлөө тавиад хой мэлрава. Бие цэцэг болгон сууж яаж болох вэ? Босготон дагинсын амин зүрхийг дуу болгон дуулаад ай болгон дуурсахсны чинь торгуйд махчин дагинсуу чиний сүр сүлд ам амьсгал. Цул зүрхийг чид улалцтал барин эрэхтэн таарад өчигдөр бид чуулганы хурдан цохоод идчихсэн. Өдгөө чамд өнөө шөнөөс хитрэх нас үгүй. Өглөөс мултрах баталгаа юу байна гэж гихийн цагт мэлрав богд ухсхийн босоод өглөөс мултрах 6 батлага хэмээх гүр дуг альцсан паадан ба. Чиний наадах чинь ямар ч үнэн шалтгаан алга. Гадаад эдэмсийг үлгэр болгож яриад яах вэ? Харин чи үнэхээр юг зүрхэн мөн л юм бол ухаанаараа шийдэх хэрэгтэй хэмээсэнд ариун богд мэлрав санаа амрын 6 гүр хэмээх дуг дуулав. Дагнис зөнгөөр хурдаг аглагт дураараа ганцаар номыг бодон суух. Баатар намайг хайгчд мөргмөө. Төрөлт үгүй сэтгэлд үхэлт үгүй. Төрх үхгийн тэмдэг дороо тонилсон. Үзлээ шийдсэн санаа нэг амраа. Амглан амглан аж саваас дээд зөөрөөч зохоо. Дээд зэгдэг нь паадан ба гэдэг нь дамба буюу дээд гэсэн нэрийг хэсгийг нь хэлж байгаа маагч. Дамба гэдэг бол дээд гэсэн үг. Дээд таавар өөрөөч зохоо гэсэн мэн. Бислэл үгүй бислэлд алгасэл үгүй. Тэгш дагхын тэмдэг дороо арилсан. Бислэглаа шийдсэн санаа нэг амар. Амглан амглан адлаваас дээд зөөрөөч зохоо. Аяндан болох явдалд хорилт үгүй. Хуурмаг дүрийн тэмдэг дороо тонилсон. Явдлаа шийдсэн санаа нэг амар. Явдлын шийдэл оюуныг нэжгээд ажраа мөн. Амглан амглан адлаваас дээд зөөрөөч зохоо. За үзэл бислэл онл горыг явдал горыг да энэ мэд үгүйсэн байна. Дараа нь хүртэл үгүй авшиг хүртэлгүй. Хүртэлтгүй авшиг хүртэлтгүй. Бурхны лагшингийн тэмдэг дороо тонилсон. Авшигын шийдсэн санаа нэг амар амглан амглан ажсаваас адлаваас дээдс өрөөч зохоо. Сахилт үгүй тангарахт бууралт үгүй. Сахих боохын тэмдэг дороо тонилсон. Тангарга шийдсэн санаа нэг амар амглан амглан адил аваас дээд зөөрөөч зохоо. Гордолт үгүй үрд сэжиглэлтгүй. Горис сэжгийн тэмдэг дороо тонилмой. Үрийг шийдсэн санаа нэг амар амглан амглан адил аваас дээд зөөрөөч зохоо гэж. За энэ ихний 3 замор нь бол үзэл онол үзэл бислэл явдал гурыг хэлж байгаа. Да гом жодсон. За дараагийн 3 нь бол тарины самарын тухайд анхнад нь авшиг хүртэх хэрэгтэй. Авшиг буюу ван. Хоёр дахь нь тангал буюу самая. Гурав дахь нь үр буюу сайн үр буюу үрмөр гэсэн үг, үр гэсэн үг л да. Тэр үрдүн гэсэн үг. Энэ гурыг альцсан байна. За дээр энэ 3 маха мудра бас альцсан байдаг шүү. Тэмэл бог дээр альцсан. Хамгийн анхных нь тий үзлийн маха мудра. Хоёр дахь нь мөри маха мудра, 3 дахь нь үри маха мудра гэж тийм ээ. Тайн гориг ус айтсан байдаг. Аа ингээд цаашлаад химэн зарлагсан паадан ба
санжа. Би тэдгэрийг чин айл эрт дүүрэх чигшээ. Төвдийн намтангуудаас засах хэрэггүй чийл байна. Энд тэгт ч чам мэт ганц хоёроос илүү үгүй ээ. Одоо хань надад чи хэрэггүй, чамд би хэрэггүй хэмээгээд ихэд басаад буцаж залрахыг завтал Мелбогд Падмын ховцснаас нь чангаагаад. Падм ба богдо, чамд зовлон амьдлуулагч шижид химэх дотгош хандаад бяслагвал бурхны таалтыг нэгэн зэрэг ондог дээдийн ном буй гэдгээ түүнийгээ дуулж өгөөч хэмээн айлтгсанд Падм ба. За нөө шижид жүд би ламаасаа, чагшин жүд би ламаасаа гэж ялангуяа манай өндөргийн занмацрын багштай айлтгуулад Монгол түмэн зохиолгосон тийм ээ. Монголын орны дард ирэхэд зохиолгосон Тащирмийн сан гэж ном байдаг. Улсын хутгийн хорыг болгосон. За тэр хорын бол сан дотор олон багш нарыг ариулъя гэсэн нэг хэсэг гардаг. Тэр хэсэг дотор ихлэ дэнжин цавийн ломаасаа, нэгчинжид бие ломаасаа, сүнжижид бие ломаасаа, чадажид бие ломаасаа ингэж уншдаг. Тэдэр дотор шижижид бие ломаасаа гэж одоо амьрлуулан үйлдэгч. Тэрхүү жүдийг хайрсан ачит лам багш нарыг ариулмуу гэдэг дотор ялангуяа тэр шижидээр дамжсан буюу Падм ба богдоор дамжсан жодын өвдсийг хэлээд байгаа. Жод лүжинг өвдсөн. За ингээд Падм ба чам зовлон амьрлуулах шижид химээх дотгош хандаад бяслагвал бурхны тааллыг нэгэн зэрэгт ондох дээдийн ном байдаг гэдэг түүнийг дуулж өгөөч химээг айлтгсан Падм ба. Намайг дуутуулж байхыг хэн ч сонсоогүй. Өдгөөч сонсохгүй. Намайг явуулах дуун хэмээсэнд мэл богд ятхан гуйсанд Падм ба бэр энхүү дуулал өргөө. Ирэм ад ягцсыг номхотох үедээ авир ёсны хувилгаан хурдыг хадгалдаг. Энэ бийд өвчин гарах үед их төв ухааныг нэгтгэх нь нийлүүлдэг юм а. Асар атгыг нарийн чатгаа төрх аваас аливаа нисваансын толгойг дарддаг юм. Ойр ганцаар далд хэвтэх үедээ оюун ухаанаа талбан орхидог юм. Олны дунд орж суух үедээ олон үзэгдлийг нүүрэндээ үздэг юм а. Живх аваас гэж сэргдэг, сачрах хаваас үндсийг нь тасалдаг юм, догшрах хаваас төвд тайлбардаг юм. Ухаан бодол юмсыг бараадах үед уг хоосны утгыг үздэг юм. Зовлон амьдлуулагч энэ дээдийн номыг золгүй муу ёр болвол даллан ав. Эрдэв бодол хэрхэвч баясан баясан зохио, эдгэхгүй өвчин гарвч нэмэр хандв болго. Махмуд хэрхэвч баясах, баясан баясан зохиох, үхэл гарвал мөр дав. Үхлийн эзний хэрхэвч баясхан баясхан зохио. Зовлон амьрлуулагч дээдийн энэ ном нь 3 цагийн ялгуугсдын таалал мөн. Очор дарын нууц үг мөн, 4 хандын амин шим мөн, 4 таантрын овдсч мөн. Сонорын дамжлагын амин гол овдс, ар говдсын түлхүүр мөн. Зовлон амьрлуулагч дээдийн ном билээ химээ айлтсан ариун богд Мелрава богд баясан өөрийн үнэн төрхөөр чөлөөтэй сум байхад нь Падм ба. Бинт нуух ганц юм байдгаа хүнээс нуулгүй галзуу хүн мэт бүү байх тун хэмээсэнд Мелбог. Галзуу ёсны дууг дуусанд Падм ба маш их баясаад югзэр чиний галзуу ёсон үнэхээр таатай байлаа хэмээсэнд Мелрава бов. Югзэр хүмүүс цугсан юм чин чуулганы хурдан бэлдвэл ямар бай химээн асуусанд. За чуулганы хурд гэж одоо би энэ дээр цогчтойг уу чуулганы тахлыг өргөсөн тухай Мелбогдын бомон гүр дуулалт гардаг энэ хэсэг гарч байна. За энэ дээр бас нэг юу альцсан байгаа шүү дээ тийм ээ. Махбат хэрхэн баясан баясан зохиож үхэл гарвал мөр дав гэдэг ч одоо юу гэхээр тавхан махуудын тухай. За очигдөрхөн гарч ирэн бочи өгч мэн маш гайхалтай сайхан ном. True Nature гэдэг одоо тийм бяцлаглыг хийж байгаа. True Nature юу одоо жинхэн махамудрын одоо нарийн овдс болох мөн чанараар орших байх юм да. Мөн чанараар орших бай. Нүгвийн сэм гэсэн үг л да. Нүгсэн буюу нүцгэн ухамсарт сэтгэл гэсэн тийм утгатай. Тийм бяцлаглыг бүтээлэг үлдэж байгаа. Түүн дээр бол багш маань маш нандин овдсуудыг альцсан. За мөн дээр 5 цогцын тухай 5 мэдрэхүйн тухай альцсан баг. А тэр 5 бэлгүүний 5 муу хорт сэтгэлийн тухай гэдэг энэ 3 зүйлийг хувиргаад бүгднийг бурхан болгож гээгэрүүлж болтгоо гэж альцсан. Жишээл 5 цогц гэж байгаа шүү дээ. 5 цогц. 5 цогц гэж юу юм бэ? Эхлээд дүрсийн цогц баг. Дүрсийн цогц.
Тэгээд цорво буюу амсуур гэдэг нь одоо мэдрэхийн цогц. Дараа нь дүши гэж хорон мэдхүй. Дараа нь дүжид буюу хорон үлдхүй. Хамгийн сүүлийн намши гэж. Намши гэдэг нь юм бэ гэхэд тэм мэдлэг нь мөн сүнсний мэдрэхүй. Тэгэхээр энэ сүнсний мэдрэхүй бол бидний 5 мэдрэхүй 5 мэд нь түгээмэл орж байна. Жишээлбэл бидний хэлний мэдрэхүй гэж байгаа шүү тийм ээ хэлний мэдрэхүй. За эдний бүгд юутай холбоотой вэ? Сүү да, жи, ро, риг, жэ гэдэг. Аа таван одоо цогц мэдрэхүйтэй бас холбоотой холбогддог. Тэр нь юм бэ гэхэд дүрсийн мэдрэхүй. Дуу, хоёр дахь нь дуу. Аа гурав дахь нь үнэр. Дөрөв дахь нь амт. Ирэг жэ гэж хамгийн сүүлийн 5 дахь нь бол одоо бүгдийг мэдэрдэг сэрэл мэдэрхүй гэсэн юм гэсэн үг юм да. Ингээд энэ 5 мэдэрхүй байна. Тэгээ бид нар сайн ингээд бодоод үзэх юм бол дүрсийн цогц гэдэг бол олон зүйлээс бүрддэг. Дүрсэн дотор өнгө байна, хэлбэр байна гэх мэтлэн ингээд. А тэгвэл тэр дүрсийн цогцыг мэдэрж байгаа нь юу юм бэ гэхэл бидний энэ 5 мэдэрхүй одоо энэ цогцонд бол бүх 5 мэдэрхүй оршдог. Яг тэгвэл тэр 5 цогц чинь өөрө 5 мохоттой завл холбогдож байна. 5 мохот гэдэг нь юу юм бэ гэхэл гал шороо усхий окторгуул 5 мохот байна. Тэгвэл энэ гал шороо усхий окторгуул 5 мохот чинь ямар ч өртөө байхээр сайн бодоод үзэхээр бас өмнө мачил автомагийн намтар дотор бас гарсан байгаа. Бидний бие анх окторгуул мохотоос үүссэн гэж. Окторгуул мохотод одоо үнэн нэгтгэн буюу би юуны төрлөөс зуурдын ертөнциос бидний одоо хоосон сүнс тэнд яваад тэрхүү хоосон сүнс өөрө ихийн хөвлөд оршихын тулд урдын сайн үйл байх шүү дээ. Ялангуяа хүмүүний төрөл сайн үйлийн үрээр алтна. За ингээд анхндаа бол тэр эцэг хоёр донтож үлдэж байх үед түүгээр сүнс орж ирж байгаа. За эндээс эхлээл ингээд сүг цорваа дүши дүчит намбар шиваа гэдэг. Ингээд тэр тэндээс ахвуулаад эхлээл хоосон өхтөр гоох сүнс буюу тэр энерги орж ирж байна. Тэр нь бол зүгээр гэрлийн мөн чанартай. Тэр орж ирээд дараа нь эмбрио боё одоо үр хөврөл болж байгаа шүү. Тэгвээ эцэг эхийн цагаан улаан туслаас бий болоод бүрдээд. За ингээд энээс хойш цаашаага 5 мохот бий болж бүрднэ гэж. За энэ дотроос одоо тэр окторгуул мохот эхлээд бүрдсэн учраас тэгээ дараа нь шороо мохот байна. За шороо мохотын мөн чанар бол бидний одоо энэ яс арс болчин тэргуут эдгээр бүгд шороо мохотын мөн чанар. За дараа нь болохоор зэрэг чүүгэд усан мохот. За усан мохотны юм бэ гэхээр угасаал ихийн хөвдөд байхаас болоод ихийн одоо их доктороор ураг бүрэлдэхүүн ингэж хаад ус бий болж ингээд энэ усан мохот. Тэдгээр барьцалдуулж үлдэж. За дараа нь за бидний энэ биенд байгаа тэр усан мохотны юу юм бэ гэхээр бас одоо сүүлийн үед андгаах хүн яриад байна үүдлэсийн тухай ярьж байна тийм ээ. Энэ бол нөгөө хүй цөвлж байгаа шүү дээ тэр цөвлж байгаа тэр чинь өөрөө үүдлэс болчихдог. За тэгээд усан мохотд бидний цус шингэн бүгд орчих жоо. Саачу. А дараа мэ гэж байгаа шүү дээ. Гал мохот. Гал мохот бүрлж байгаа нь юм бэ гэхээр дулааныг бүрдүүлж биеийн температур. Температур одоо хідэн гарч байгаа хэвчээ. Яг тэрийг барьж байвал хүн эрүүл саруул байна. А их хэтривэл бас өвчин болно. А тий биеийн дулаан унаад одоо нэгсэн өвлийн цагт их хүүтрээд хөл гар хөдөлгөлөө даарат ирэхэд би тавгүй болчих шүү дээ. Тэр чинь дулаан алдаад байна тийм ээ. Гэх мэтлэнгээр биеийн дулаан гэдэг бол гал мохот юм чанартай. Дулаан бол бас бих бүх биед орших хэвээр. За тэр бол гал мохот юм чанартай. За дараа нь болохоор зэрэг сооч юм. Лүн хий мохот. За хий мохотын хувьд бол хүн ихэнх гизэнд байхад л амар амсгалж чадахгүй. Харин төрсэн цагаас хойш амар амьсгалж тэр гадаад амьсгалтайгаа учирч солооч байгаа тийм ээ. Тэгэхээр тэр бид орж ирж байгаа амьсгалж байгаа хий бүхэн өөрөө амьсгал маань өөрөө хий махбодтой. Тэр хий махбод нь хүний биед түгээмэл бас оршин. За тэгээ хийн тухай ойлголт бол үндсэн 5 хий гэдэг дараа нь гишүүн 5 хий гих мэтлэн ингээд 10 хийн тухай альтдаг шүүд. Ам баригч би хий урууг арилгагч хий дээш гүгч хий түгээмэл гүгч хий дараа нь болохоор зэрэг ёо тэгш гүгч хий гих мэтлэн одоо энэ олон хийнүүдэд хий байгаа учраас бидний гар би их бол бүх юм хөдөлж байна тийм ээ оюун ухаан бас сэтгэж байна. За хамгийн сүүлийн 5 дахь махад бол окторгоо махад гэж гих мэтлэн гэ саачу мэлүн
намхаа гэж байна шүү дээ. Шаач юу мэлүн намхаа тийм намхаа гэдэг нь окторгоо махад. Ингээд таван махад. Аа түрүүний таван цогц, таван мэдрэхүй бүгд ингээд нийлж байгаа маа гэж. За шийдэлд энэ таван мэдрэхүйд бас сүнс түгэмэл орсон бүгдтэй. Сүлдний тухай ч бас ойлгуулгаар тэгээ. Тэрэн хүн сүлдээ дуудуулах хэрэгтэй гэгээд. Номон дээр гарч ирдэг бас тухайн хүний жилийн махуудын зурлагыг үзээд ирэхээр зурлага дээр гардаг шүү дээ. Сүлдээ дуудуулах хэрэгтэй. Эдгээр бүгд бол цаана маш нарийн очир холбогдолтой. Айлцсан байдаг. За тэгэхээр тэр таван моходыг бид нэгэ болоод үцгэр жишээлбэл тэр таван моход өөрө дүрсийн цогцд бүгд нэгдэж одоо амьд байгаа учраас бид энэ дүрсийг авсан байдаг шүү дээ. Тэгэхээр дүрсийн моходыг бид нэгэ саа бодох юм бол нэг аяхтай адилхан, аяг ч юм уу, эсвэл бомб ч юм уу нэг савтай ажиллах юм тийм ээ бидний энэ сав байгаа цогц. А тэгэхээр энэ сав юутай адилхан бай хэр анх дүрсийн цогцтой адилхан. Одоо энэ бий гэдэг бол дүрсийн цогц. За дараа нь болохоор зэрэг мэдрэхүй гэж байна тийм ээ. Мэдрэхүй боёо сэрэл мэдрэхүй. Сүг цорва гэж одоо тэр мэдрэхүй нь юутай адилхан бай хэр тэр аяган дотор хоол хийсэнтэй адилхан. Хоол ч юм уу цай ч юм уу эсвэл ямар нэгэн идэ амдаа нэг хийсэнтэй адилхан. За тэрний дараагийнх нь болохоор сүг царва дүшээ гэж байгаа. Хурам мэдхүй гэдэг нь юу юм бэ гэхээр тэнд нэг жаахан давс юм уу? Хэлсэн ч гэж юм уу аль нэг нэмийг хийсэнтэй адилхан. За дараагийнх нь дүжид гэж байгаа тийм ээ. Тэр хурам мэдхүй гэдэг нь юу юм бэ гэхээр санийхыг хэлж байгаа дүшээ. Дүжид гэдэг нь одоо дараагийнх нь дөрөвдөх нь хурам үйлдэхүй. Хурам үйлдэхүй гэдэг нь юу хэлж байгаа нэхэр тэрхүү хоолнд орж байгаа өшөө нэг янз бүрийн амтлагчуудыг хэлээд. Жишээл бид нэр хоолыг ганцхан давстай этгээд бол бодоо бас орчин цагт бол тээ бас сайн амтагдахгүй шүү дээ тийм ээ. А тийм учраас одоо бол ёсоо бүхэл ямар нэгэн хоол ямар нэгэн амттай амталж хийчихсэн. Давс байна уу, перц байна уу, кимчи байна уу, эсвэл ямар нэгэн ногооч байна уу юу ч ямар нэгэн тийг гүнжидийн тосч байна уу янз бүрийн юм ингэж хийгээд ингэ амтлаад тэгээд амтлагч байгаа. Тэр амтлагч нь юутай адилхан юм бэ гэхээр дүжид буюу хурам үйлдэхүйтэй адилхан. Хамгийн сүүлийн намшиг. Намшиг гэдэг нь юу юм бэ гэхээр нөгөө сүнсний мэдрэхүй боيو тийм мэдрэхүй тэр юм бэ хэр хилний мэдрэхүй таатал. За тэр хоолыг ингээд амслаа эсвэл цайг уулаа. Ямар сайхан байна аа ямар муухай байна гэдгийг тэр хил дангаараа мэдрэхгүй. А тэр хилэнд харин намши буюу нөгөө мэдрэхүйн эсвэл байсан хിവэрэ байгаа. Ямар ч тохиолдолд тэнд байж байгаа. А тэгээд тэр хилийг мэдрэхэд буюу тэр хоол цайг амсхад сая тэр хилээр дамжаад тархинд тэр мэдрэхүй очиж байна. А тарх өөрөө боловсруулаад эн сайн эн муу гэдгийг шилж шинжиж тохиод тэр тархинд байгаа эдсүүд тэр мэдрэхүүрөө дамжаад тэр мэдрэл одоо тэр менталити гэж нэрлэдэг байгаа англи. Одоо нейросайенс гэх юм уу тийм ээ. Тэр сэрэл мэдрэхүй гэж мэдрээд тэгээд түүнд дараа нь хариу үйлдэл реакшн уу дараагийн хариу үйлдэлийг үзүүлж байгаа юм. Гэх мэтлэнгээр одоо энэ таван махад таван цогц таван мэдрэхүй эдгээр бүгд бол хоорондоо маш нарийн холбоотой гэж альцсан байна. А гэх мэтлэнгээ эдгээрийг эдгээр нь юутай холбоотой вэ гэхээр иглийн ухамсартай холбоотой. Эхлээд иглийн ухамсар буюу намши. Намши гэдэг бол яг үндсэндээ хоёр янз болчихж байгаа шүү дээ. Намши, иши болох хоёр. Намши буюу бидний сүнсний мэдрэхүй чинь хэрвээ эдгээр бүгдийн цаад маш нарийн гүнзгий утгыг маш сайн ойлгоод тэгээд тэрэнд нь хариу үйлдэлийг хийхдээ буян болгож хийж чаддаг болоод үйлс бол үйлдэл болохыг буян болгож чадж байгаа бол тэр иши болчиход. Иши буюу бэлэг ухаан болчиж. Тэгээ намши гэдэг бол яг эцсийн мөн чанартай юутай холбогдох вэ гэхээр одоо тэр тим мэдхүй сэтгэл буюу сүнс бидний энгийн ухамсарын сенсор сэтгэл бол таван нисвансын сэтгэл буюу одоо таван хорт сэтгэлтэй холбоотой болчиж. Тэр нөхс үг гэхээр зэрэг тэр мэдрэгдж байгаа тэр бүх мэдрэхүйг бид нар дотор олон төрлүүдтэй авцсан багцыг уу муу авьяасаараа гэж байгаа. Муу ч авьяас би тэр дотор сайн ч авьяас би. Гэхдээ ихэнх нь төрөлцсөн авьяас гэж. Төрөлцсөн буюу эндүрсэн үзэгдлийн авьяас. Тэр эндүрсэн үзэгдлээр харах юм бол тэр хоолнд дурлж байгаа. Дахиад идэх хүсэл төрнө. За тэр нь болохоор үгүй шуналтай холбоотой болчихно. Шунал. За хоёрдугаар нь юу юм бэ гэхээр тэр хоолыг харамлаад эхэлнэ. Тэгээ харам. За тэгээд ата үсэж байгаа. За тэгээд 3 4-р нь юм бэ гэхээр уур үсэж байгаа. 5-р нь омог гэх юм уу?
эдгээр ингээд тавн response юм мунхаг сэтгэл тавлаа нийлээд ихэрэ мунхагтай шүтэн барилдсан байж. Тийм учраас 12 шүтэн барилга хамгийн ихнийх нь мунхаг гэдэг байгаа чинь. Ерөөсөө ямар ч хоол идсэн ч бай, эсвэл одоо нүдэнд үзэгдсэн юм бай, эсвэл чихэн сонсгдсан, эсвэл үнэрт үнэрт хамарт мэдрэгдсэн үнэр гихмичлэн энэ 5 метр хүү чинь тавланд нь сүнс байгаа учраас энэ 5 метр хүүгээр олон төрлүүдтэй бид нар өмнө бас хэллээ тий. Ганцхан хүний төрлийг ч аваагүй шүү дээ. Өмнө нь одоо дуус, амтэн, эсвэл там, бирд, гихмичлэн янз бүрийн амтны төрлүүдийг авчихсан. Зарим үед тэнгэрийн төрлийг ч авчихсан байж болно. Тэгэхээр эдгээр олон төрлүүд авчихсан тэр авьяас тэр бинтэгээ зөгцсөн одоо янз бүрийн авьяас байна. Тэр авьяасаараа буцаагаад хариу үйлдэлийг хийж байгаа. Тэгэд ирэхэд тэр нь намши буюу одоо энгийн ухамсар. Энгийн ухамсараар дандаа бидний юмсыг ойлгож дараа нь хариу үйлдэлийг тэгж хийдэг. Харин бэлгүүн болгочих юм бол тэр үзэгдэж байгаа дүрс, эсвэл дуу, чимээ, эсвэл амт, эсвэл үнэр эдгэр бүгдийг дотроо боловсруулахдаа энэ чинь ерөөсөө цаанаа эцсийн мөн чанартай бурхны үзэгдэл. Buddha nature. За ингээд ирэхэд сая ядан бурхан бий болж байгаа юм аа. Тэгээд өөр юм бий ядамд хувирч байгаа юм тэр гэсэн. Buddha nature уу тэр жихэн бурхан чанар гэдгийг цаад утх нь эдгэр бүгд үзэгж харагдж байгаа юмсыг хувиргаж чадхыг хэлээд байгаа. Хувиргахтаа тэр чинь хамтан тустай болгож хувиргаад. Жишээл ноён утга данзан харуулж авал зарим түүхэн дээр гардаг шүү дээ. Нэгэн удаа тэр нутгийн хошууны ард иргэд ялангуяа залуучууд нь одоо мунагтай автаж янз бүрийн авгаа хөөхөн эргүүл хөлчүүрхэх. Тэгээ манай багш архиуд юм чи яат юм би архиун гэж одоо архиуд ч юм уу. Эсвэл янз бүрийн найрын дээр очиод тараадаг ч юм уу. Энэ янз бүрийн үйлдэл хийж явсан баг. Тэнгүүд энэ одоо болохгүй үзэгдлийг та засах уу би засах уу гэдэг юм. Тэр хошуу ноён бас айлтгсан мэт ноён утагтад. Тэгсэн ноён утагт бодсноо за би засъя гэв. Тэгээд одоо баахан хошууны уусуудад хэлээд одоо гэрт орондоо байгаа хамгийн муу муухай юм одоо авчир гэж хөксөрсөн, ялцарсан, аарул, ээзги одоо бисэн тарг, марг, янз бүр юм. За тэр дотор баахан юмнуудыг цуглуулад хідэн торхонд хийсэн гэж байгаа юм. Юу модон торхонд. Тэгээд тэр модон торхнууд хийгээд дээрээс нь хон бас авчир. Шээс бас хүний бараг шээс бас авчир гэдэг. Одоо өхөр малын хоргол эсвэл нойтон бас авчир гэдэг. Бүгдийн зураа. Тэр чинь хүн ойртохын аргагүй бүр өмгхийн самхай болж байгаа. Тэгээ хідэн дорхонд бэлтгүүлээд тэгээд за одоо найр хөрөн болно гэж зарлсан. Тэгээд зарлан гоот баахан хүмүүс ярьс. За ноён хот хотогт багш маань нэг сайхан үзэлбэр үзүүлэх нь одоо нэг шоу болох нь л гэж штэ тий. Сайн бадам бас анчаг ямар ямар сонин үзэгдлээд үзүүлв тэрнтэй адилхан тийм үзэгдлийг үзүүлнэ. Гэд баахан хүмүүс цугалцгаас хол оройс бүгд цуглаад тэгэл ерөөсө эхэндээ нь болохоор зэрэг хошуу ноён одоо тэдгэрийг суулгаад ноё төшмдүүдийг суулгаад бас язгуурт нь тайчдыг суулгаад за тэгэд лам нөгөө нэг талдаа болохоор тэгж суулгаад нөгөө талд нь болохоор тайж язгуурт одоо лам хуургууд боёо эхлээд тойн хойхдагт хуйлгаан за тэгээд тухайн үеийн мяндаг цолтой өндөр гавж гівш гихмичлэн янз бүрийн цолтой дэж лам нарыг цуглуулад за тэгээ энгийн чалан лам нар хуургуудыг за тэгээ тайруулад энгийн хүмүүс ард эхтэй эмхтэй бүх хүмүүсийг бүгдийн цуглуулсан за тэгээ нөгөө өмхий самха янз бүрийн юмнууд бүгднгээс аяглуулсан хүн болгоны өмнө аяганд нь хийж зарим чөөр сэжиглээд ийм муухай аягатай яат ийм муухай хотод хийхтэй яах вэ гэдээ дотроо бодоол. Тэгээд яах нэгэнт багш нэм чин тийм ээ. Тэгээд өөрөө бас үнэхээр их зүрх хан байсан болохоор дугуйл тэгэл аягасан юм бүгдийн л аягандаа хийчихэн. Тэгэл уншсан гэж байгаа ямлаа гэдэг ном байт. Тэгээд тэрийг уншаад Морис Дэвид Итана на хомпа Томасуба башута сервадрмасуба башута хам. Домбони дужу домби яло ямлаа лонг гэж харан башуу до а данжи самба гэдэг нь уншсан. Тэгэл тэгж уншихдаа лам нарт хэлсэн гинэ. Эхлээд өөрөө уншчихин. Өөрөө уншаад тэгэд өөрөө хийг тэр ямлаа гэдэг тэр номыг уншаад жанлаа уултаа ажтд. Тэрийг уншингуудаа нөгөө өөрт нь бас л ажиллах юм л хийгээд өгч байгаа шээ. Нөгөө төхрөг өвлөөс аягандаа байгаа юм надаа. Ингээд үлээхтэл их сайхан тийм зөөлгөн хар арх болсон гэж. Хар арх болох хуурцсан. Тэнгүүд нөгөө ламнартай хэлсэн. За таа бүхэн ямар ямлаа гэдэг ном мэдхгүй биш. Өөрснөө уншаад үлээгээд үлээгээд. Наад л аршаан болохын зогцолцоо гэж.
Тэгсэн чинь нөгөө төрлөнд чадахгүй ингээд зарим нь уншчих гэн уншаад үлээгээд ерөөсөө хувирдаг. Тэгэ тэгж байгаа сүулт нь ноён утгатай хэлж гинэ. За тэгвэл та бүхэн хэрвээ надад идэ ундаага аршаан болгож зогөл чадахгүй бол энэ цагаас хойш битгий арх дарсыг ууч бай гэж хэлсэн байна. Тэнгүүтээ за одоо би та нартай ажиллая гэд. Тэгээ өөрөө уншаад лам нартайгаа хамт уншаад Ямлаа гэдэг Жандвын тариндаг уншсан баг. Тэдэр Жандвын тарин Ямлаа гэдэг ном дотор хамгийн сул умаах умаах умжи мөмөр варшим мэлбэр жоор умаах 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 гэд. Гур удаа умаах гэд уншаад тэгэл хутагт өөрөө ажиллаад бүгдэнд нь ингээд холоос үлээхэд тэр хүмүүсийн бүх айганд нь байсан тэр муха бохир итээ бүгд харшаан болчих. Хара арх болчих хувирсан. Тэгээ тэр байтугай бүр тэр олон тарахтай байсан бүх юмнууд ингээд бүгд арх болж хувирсан. Аршаа болчих. Тэгээд нэг хэд хоног айх нарлаа л. Тэгээд тэр цагаас хойш одоо тэр нийт тэр арх дарс суудаг янз бүрэл зин гэдэг буруу үйл хийдэг нь багассан. Бүр байхгүй болсон гэж. Гэх мэтлэнгээр нь үнэхээр 5 цогцыг хүртэл орволч чаддаг овдс 5 махуудыг орволч чаддаг 5 мэтрхүү хүртэл аршаан болгож та бүгднийг номын үйл болох чаддаг. Тэгээ ийм гайхамшигтай өвчсөл падан ба санчаа. Мөн метрава богд мөн цаашлаад ноён ухтаг данзаа аравчаа гэх мэт дээдсүүд бүгд нь байжээ. За ингээд цаашаа. Тэр галзуу ёсны дууг дуусан гэж байгаа. Тэгээ маш их баяссан падан ба санчаа. Югзөр чиний галзуу ёсон үнэхээр таатай байлаа хэмээс нь метрава бог. Югзөр хүмүүс цугласан юм чинь чуулганы хүрдэн бэлдвэл ямарваа хэмээн асуусан. Тэгвэл нутагтай байгаа чи харин энэтхэг хүн надад цогчдыг бэлтгтүн хэмээсэнд мэл богод тарихтай гавлаа хоёр өвдөг хүзүүний гурван тулган дээр тавиад хүүснээсээ зандлын галыг батраагаад таван өнгийн гэрэл цацруулан тархиа буслагсанд падан ба санжа долоон зэгсний дээр долоон бие жигдлэн байваа. Мэл богодч бас хэрүүгагийн үүдэн завсрах 8 эм дүрт бурхны зоог зооглох гэж буй дүрд хувлаад 7 зэгсний дээр 7 лагшин байгуулав. Ингээд тэр хоёр цогчдыг 7 цэнгэлтэйгээр зооглохын цагт ариун богд Мелбург Мелрава богдын суусан зэгсний толгой баг зэрэг бүхийс нь байсанд Мелрава богд Патан ба санжаагаас бид хоёрын хумх хийнд ялгаа үгүй ятал миний зэгсний толгой бүхийхин учир юу хэмээн асуусан Патан ба санжаа. Бид хоёрын төвчл онлын эрдэмд ялгал үгүй боловч гагцгүй чи төвдөд төрсний л онцлог байна. Бид хоёр үзэл явдал ижил учраас ирээдүйн залгам шавнар маань үзэл явдлаараа адилхан байх нэ хэмээгээд өөр өөрийн орон залрваа гэж. За түрүүний тэр бас түүх дээр гардаг юм да. Метро бог миний одоо үсний толгой ягаад бүхий чив тийм ээ? Зэгсний толгой ягаад бүхий чив гэсэн чинь бас падан ба санжи хэлсэн байдаг. А төвд хүмүүс одоо махыг ихэд зоглодог учраас жоохон махны гэм хилэнц байна. Энтхэг хүмүүс бол мах иддэг учраас тэр хилэнц багтай хоолунд их хүртдэг юм байна. Тэгсэн учраас жаахан хүнд учраас ингэ бүхийсэн байна. Гэвч энд нэг юм гарахгүй гэж хэлсэн баг. Бид хоёрын төвчл онлын эрдэмд ялгал үгүй боловч гагцгүй чи төвдөд төрсний л онцлог байна. Бид хоёр үзэл явдал ижил учраас ирээдүйн залгам шавнар маань үзэл явдлаараа адилхан байх нэ хэмээгээд өөр өөрийн орон залрлаа гэж. За энэ дээр яг хөө зүгээр хэлхийд бол бид нэр сард ятач та 3-4 өдөр цагаан хоолыг идэж мах болон сонгон сармс тэргуутэн жоохон буртагтай хоолос бас нэг цэрэлж байх нэг зүгээр хэ гэж багш нар альтдаг. Тэр нь юу юм бэ? Шиний 8 шиний 15 битүүн. За тэгэд болж игэл энэ дотор нэмэгдээд шиний 10 25 гэд энэ өдрүүд баг. За ингээд бодохоор ч нэ шиний 8 15 битүүн тэрэн дээр нэмэгдээд 10-25 хэ нийтдээ 5 өдөр гэсэн үг. Сарда ядаж 5 өдөр. Цагаан хоолыг зоглох юм бол үлдсэн өдрүүд нь за 30 хоног гэж бодоход 25 өдөр нь яг үнэхээр төвчж чадахгүй бол махан хоол зоглож болно гэж айлтсан баг. Тэгэхээр эдгээр өдрүүдэд ингэж цагаан хоол тэргүүдний зоглосон буйн нь бол асар ихтэй цаана нь бол маш олон амтны амийг төвчж бас одоо тэр идэх гэдээс өмнө бас махан хоолол махыг дараа нь бас хойно нөөцлж болж байгаа юм л та. Гэх мэтчлэн гэр бас эдийн засгийн хувьд бас ашигтай болж таарат. Нийт гэр бүлээрээ тэх юм бол
ядаж идж байгаа махчин гэсэн өдөрт одоо хэдэн ам бол байт. Тэр ам бол бүгдээ ядаж энэ сарын 5 өдөр ч хэмнэх юм бол 5 гэл мах амьдлах боломж байна шүү дээ. Хүний тоогоор гэж бодвол тийм ээ. Гэх мэтлэн гээд ингэж одоо чуулганы тахлыг өргөсөн юм түүх гардаг аа. За цаашлаад нирван дүрийг үзүүлж гаслангаас хитээчсэн гэж. За энэ дараагийн бүлэг дээр ингэ сайхан гардаг. За ингэ сайхан Паданба санжийн намтар бол үнэхээр гайхамшигтай. За тэгээд нирван дүрийг үзүүлж гаслангаас хитээчсэн гээд тийхүү дээр номсон ёсоор болсруулах шавья болсруулаад гитлэг шавнараа гитлгээд хязгааргүй зохиолыг дүүргэсний сүүлээр удахгүй энд нэгэн азрын цогцос ирэх буй за түүний маханд хүрсэн бүхний хүсэл нь гүйтсэн атал танихгүй хүмүүс гимтээгээр үздэг буюу гээд хэд хэдэн удаа хэлсэн боловч Паданбын тал төгсөх гэж бүг хэн ч ойлгосонгүй. Бас нэгэн удаа Паданба төвдийн номтонгуудын явдал үлд таагүйтсэн ийм нэгэн зарилгыг хэлсэн. Энэ тэгт бүтээлчдийн хүмүүс үл танина. Төвдөд бүтээлийг олоогүйч байсан олсон мэд хуурамч дүр үзүүлээд алдрын тугийг үзүүрт намирч явдаг хүн олон байна. Өөрийгөө ч өрөөлөгч хуурна гэдэг энэ шүү. Бас омог бардам сэтгэлтэй номтонгууд хүмүүст номгүйгээ мэдмэгцээ ертөнцийн 8 номын өмцөнд хин илүүгээ үзэн өрсөлдөг нь энэ номтон химээх нэгэхийн чүгэн шинжээ. Өөрийнхөөрөөч өрөөл бусдынч толгой гэргүүлж байгааг харахаар үнхэрийн хөр хэлэлттэй байна. Бурхан багш хараад юу гэж болгох болоо химээсэн гэдэг. За зарим үед бас далаа багш маань айлт шүү дээ. Одоо зарим хүмүүс одоо их олон зэн ном асуухан тэгээд урд байгаа номуудаа ерөөс үзэхгүй байна гэдэг. Олон удаа ном айлтсан, олон багшны ном айлтсан. Тэдгээрийг дахин давтах хэрэгтэй гэж. Тэгээд бурхан багш энэ үед заларч ярих юм бол яах юм бол та нар бурхан багшаас юу асуух вэ? Та намаа номлж өгөөч гэж асуух байхaltaй. Гэтэл бурхан багш одоо ингэж альтна гинэ. Одоо орчин цагийн хүмүүс тэрвэ. Бурхан багш яг өөрийн бие заларч чадвал би урд нь зөндөө ном номлцсон. Тэр байтугай одоо 108 бат ганжуур тэргуутэн дараа нь 225 бат ганжуур тэргуутэн олон дээдсүүд ч гэсэн надаас хойш гарсан олон дээдсүүд эдгээр номуудыг альцсан. Та нар энэ номуудыг үзээ. Би одоо энэ номноос илүү номлохгүй гэж альтчаа тэгээ буцна гэж. Гэх мэтлэн ингэж харах юм бол бид одоо урд үзэх номуудаа сайн үз давтах хэрэгтэй. Давталт. Ямар нэгэн ном бол одоо давталтаар л бий болж тэнд давталт олон удаа хийснээр сэтгэл дараа жоохон сайн авьяас үлддэг. Сайн ав багчиг гэж байгаа шүү дээ. Тийм учраас. Тийм учраас маш их давтах хэрэгтэй. За түүнийг бас бандита Паданба Санжа богд бас ингэж альцсан байна тэр талаар тийм ээ. Бас төвдийн номтонгууд чухал дээд гурвын шүтээ нэг хилэнц нүгэл худал хуурмаар босгочход энэ насыг салхинд хийсэглэ химэн өөрөөрө бахархан ярддаг. Эд тавар хайх шалтгаандаа номыг хэрглэчихэд би хилэнцийг цээрлсэн хүн мөн химэн ээ. Нуус дарны хот мандлыг малын хашаа нохон хэвтэр шахуу юмн дээр бүтээчхэ. Ариун дээд шүтэн боллоо химэдэг. Номтой хүний хүнсээр тамийн суурийг тавьчихад би алс холын санаатай номтоон химэдэг. Ховргийн нийтийн эдийн хавцаа ховдоо ховргийн нийтийн эдийг ховдоо завшин идчихэд хэрэгтэй бойнд нь зарцуусан химэдэг. Хилэнс нүгэл худал хуурмагаар бусдыг мэхлэн эд тавар хөөцөлдсөн явдлаа. Миний бэлсгэл инэ гэдэг. Төвдийн номтон бүхнийг харахаар үнэхээр инэ дэмтэй. Бүгд л хоол ховцос олохын төлөө юу ч гэж хэлэхэд амн бэлхэн. Ямар ч дүр тоорхоход биеийн бэлэн байдаг. Хэ хэ хэ. Төвдүүдийн ном сонсох, амтан туслах, бүтээлэг олох гэж чухам юу байдгийг бид бүгдийг нь андахгүй. Би бүгдийг нь андахгүй. Алдар нэр яруу сайхан магтаалын үгийг л хүсдэг учир номсоо. Сонсон ном гэргийн үр хүүхдийнхээ төлөө төрсөн бодсодва. Мөнгө хүүлж эд тавар хураадаг бүтээлчд олон байна. Төвдийн номтонгууд энэ насандаа л жаргалтай байна. Өхмөгцөө яан даа. Энэ тэгт бол алдаглаад л хааны хууль цааш боловч тусна гэв. Бас нэгэн өдөр өвлгийн эзэн Паданбын дэргэд тарин тооллуугаар ирэхэ шар хийтэл хоосон татаж сутал. Шимт тарныг тоолохгүй бол чиний ирэх эмс хатагтай уншлах зүйлтнээс ямар ялгаа байна даа гэж.
Ямар тарина тоолох билээд завж болохгүй юм да гэсэнд паадан ба. Шимт таринтай холбоогүй эрхний хэрэг үгүй. Тэнгэр бурхантай холбоо үгүй, шимт тарины хэрэг үгүй. Нинжин сэтгэлтэй холбоо үгүй, тэнгэр бурхан хэрэггүй. Хоосон ч нартай холбоо үгүй, нинжин сэтгэл хэрэггүй хэмээв. Тэгвэл чухам ямар шимтэй тариныг тоолохыг хэлж өгөөч та гэсний хариуд нь Паданба санжаа. Нима лададдийнханд уг нь нэгэн сайхан шимтэй тарин байсан бол тусдаа л байна гэв. Тэр чинь юу вэ гэхтэн? Тэр бол өмийн сүлд цааш нааш магийн хэрд насан өтлөнө. Хүний амьдрал хоосон барагдлаа. Сууха гэдэг тарин байгаа юм аа. Уг нь бүгд л мэддэг болсон доо гэв. Авг нь бүгд мэддэг болсон доо гэв. За энийг дахин одоо тайлбарлая. Тэр нь өмийн сүлд цааш наашаа. Магийн хэрд насан өтлөнө. Хүний амьдрал хоосон барагдлаа. Сууха гэдэг тарин байгаа юм аа. Уг нь бүгд мэддэг болсон доо гэв. Энэ надад таарахгүй байхаа. Тамд одуулахар үгээ нэгэн тариныг хэлж өгөөч гэхтэн. Тэгвэл ингэж тоол гэд. Тамд одуул яадаг вэ? А. Чанар нь хоосон тул юунаас айх? Хум. Тарны хаан өөрөө гарсан байд. Пат. Сэтгэрийн хаан атгаг санааг танилгов. Хри. Өвөрчлөн чанаргүй орчлонгийн агаарч сууха гэж тоол гэв. За энэ хум пат. Хри сууха юм байна л да. Хум пат хри сууха. Нэгэн удаа Падан мен дээр гээд их хөвгүүн нь цугласанд зүрхнийхөө үгийг зөвшөлцөөд инхүү альдав. Бодтой юмс үзэгдэл үүл ман луга адил шүү. Түүнийг таанар мөнхөд бүү бариараа. Яруу үг алдар нэр гэдэг хатны цөөрэтэй адил шүү. Алдар нэр магтаа сайшаалыг хөөчлөлгүй зөвхөн дээдийн номыг хөөхтөн. Сайн ховц өмсөвч солонго мэд замхарч одон шүү. Муу өмсч номыг л анхаараа. Энэ бий бол идээ бээр. Элдв бузрын тулам шүү. Инхрийж бүх харилхтун. Амттай хоол идэвч ариун бус зүйлэл болдог шүү. Хоолыг хитгүү өргөмжлөөрэй. Гадаа тот балгад үзэгдэл юмс дайсан болох нь бий шүү. Хойд юм уу аглаг газар суугаарай. Эндүрлийн өргөс сэтгэлд хатгахвээ. Тэгш чанарыг анхаарна аваарай. Хэрэгцээ бүгдийг биелүүлэх эрд нь хүний энхэн бид чинь л буй тул эгэл ид таварт их бүү шунаарай. Өгөөл хүүг олдвоос эндүрлийн дайсан босноод ирэн шүү. Хэлгүү мэд дуугүй суугаарай. Хүсэл шунлаар сэтгэлээ чилээвэл бэрд болохын аюул буй. Ид хуухын төлөө сэтгэлээ бүү болчлоорай. Хоосон чанарч үзэгдлийн дайсан хорстог юм шүү. Хөл хөнгөн бүү хисээрэй. Адис жанлав сэтгэлд оршин шүү. Багш ядам тичээнгүлэн залбираарай. Овчсыг өгөвч бүтээгч цөөн шүү. Тоол үгүй бүү орхихтун. Нэгэн газарт хит бол бурхныгч гимтэй болгон үзэхт бол хүмүүнтэй хит удаан бүү нөхөрлөөрэй. Сэтгэлийн чанарыг тусган харуулах өнгөц сайхан тол юм шүү. Нандихных мэт багшигаа өргөж хүндлээрэй. Үн удаан амьдрахгүй шүү. Энэ номыг шамдан бүтээхтүн. Даруу байж омогтой сэтгэлийг багсахаарай. Цугсан зочид шүү дээ бид. Буудлан амрах газарт байшин бүү барих тун. Ер нь юу ч хэрэггүй шүү. Өөрийн бислгал онлыг л давтах тун. Би чинь өт батганы хоол болох нь хизээ мэдгүй шүү. Мөнх амьдрна гэж бүү амдуураарай. Ураг төрөл гэдэг модон дээр цугсан шуул угаал адилхан. Найс нөхөдтэй бүү энэгшин шунаарай. Сэтгэлийн энэ хэврэг хөх ногоо Нисванисийн аяыг даахгүй тул уурын галт шатав да. Тангараг гэдэг зуны оронго хуурмаг явдал химээх элвчэнд хууртаж бүү алдаарай. Итгэмц сүсгийн газар нутга Нисванисийн мөнхгөр бүү алдаарай. Зэндмэн эрдэнэмэт энэ хүмүүний биеийг зовлонгийн дайсанд бүү олзлуулаарай. Очирт багш минь багш нь морилон одохын цагт асуух сургалах олширах тул дээдийн номд залхуу үгүй байх тун химээн Паадан ба Арын бүчи шав нартай альдаад бэлэг дэмбэрлийн өргөндөө орж суулаа. За энэ дээр бол үнэхээр гайхамшигтай альцсан байна. Тэгээ явдал мөр бидний юу бислэх, юуг анхаарах бүгдийг сайхан альцсан байна. За мөн төрөний тэр намши ишээ гэж хоёр янз байгаа. Биднүүсийн бэлэг ухаан дотор нэг нь тийм мэдлийн сэтгэл болдог. А нөгөөх нь ишээ буюу бэлэг ухаан болдог гэж альцсан байна.
За тэгэхээр бэлэг ухаан бидний дотор байгаа юм аа. Бид түүнийг өөрснөө нээж илрүүлж чадахгүй л байгаа гэсэн үг. За тэр нь юу гэсэн үг вэ гэхээр ялангуяа нууц тарьны ёсонд тийм ээ гадаад бие дотоод бие нууц юм үнэлэхгүй бие гэж дөрвөн биеийн тухай альтж байна. За гадаад бие гэж юу юм бэ гэхээр одоо бидний харагдж байгаа махц ус юу гэдэг дээр бүгдээс бүрдэж байгаа зүйлээ гадаад бие. Дотоод биеийн мөн чанар гэж юу юм бэ гэхээр бидний дотор оршиж байгаа тэр эдсэн уусан зүйл дотор болсоод янз бүр болоод тэгээд зарим нь шин болно. Зарим нь болохоор ялгац болж гарч байгаа шүү дээ. Тэгээд эдгээр бүгд чинь нэгсэндээ хүн гэдэг нь лаборатори асар том лаборатори. За тэрнтэй адилхан биднийсийн өөрсдийн оюун санаа ч гэсэн бай. Бас юу үзэж юу гарч байгаа бас сайн шинжилж байх хэрэгтэй. Ялангуяа дэдийн ном. За ном нь дурлаад тэр номыг бүтээнэ гэдэг бол асар буйныг хураадаг. Буйныг хураадаг. Өнөөдөр ч гэсэндээ ганц өдөр мэдээг юм аа мэдэж авна гэдэг бол асар бо юм аа. Ингээд мэдээг юм аа мэдснээр мухаг арилдаг. Их мэтлэнгээр тэр гадаад биеийн мөн чанар бол одоо өнг дүрс тэргүтэн тийм ээ. Одоо энэ таван махбодын цуглуул байгаа. Арьс зүс юу гэдэг юм. А ялангуяа жодын номонд их гарна да. Гадаад бие гэдэг маань одоо түрүүн бас хэлжин тийм ээ. Ялангуяа мэлрав багд бас айлцсан. Гадаад биеийг бид нэр цогцсыг эдшин дургуулах тийм бяцлуулыг үлдэтэн. Одоо лүжин юм гол номдол. Дотоод бие гэдэг бол бидний дотор байгаа бүх цул эрхтэн, таван цул эрхтэн, судас шөрмөс юу эдгээр бүгдийг хамаг амтанд өргөж байгаа нь дотоод одоо өргөл ёс. А мөн үнэлэхүй өргөл буюу жод лүжин буюу таслах ёс гэдэг нь юу юм бэ хэ? Бид баригчийн тэр амьсгтаа омогт сэтгэл тэр бол биднийг маш олон төрөл дарангуулсан байдаг. Тэр дарангуулж байгаа тэр бид баригч үзлийг тасалж байгаа нь үнэлэхүй жодны номоо гэж альцсан байдаг. Заагаад бодхоор бид нэгээ бодъё. Бидний биед одоо юу оршиж байгаа хэрэг төрөн бас хэлсэн гадаа дотоод нууц юм байх. За тэгвэл нууц юм бий дээ бие рүү орохоор юу юм бэ гэхээр бидний бие бол судал тусал хий гурвас бүрдэж байгаа. Судал тусал хий. Тэгэхээр тэр судал тусал хий гурвууланд нь нөгөө гадаа таван чанар болсон таван махбод таван мэдрэх үе мөн таван одоо нисвансын сэтгэл эдгээр бүгд судал тусал хий гурав бүгд нь хураагдчихж байна. За тэгээд судал тусал хий дотроос хамгийн гол нь ялангуяа тэр гурван судал гэж байгаа. Авадуудын судал, Асана, Лалана гэдэг ингээд судал Оромо Жама гэсэн гурван судал байна. За тэгээд тэр гурван судлаасаа бүр наривчлаад ирэхээр тэндээс хийг гол судал төвлөрүүлж байгаа. За тэгвэл хийг гол судал төвлөрүүлээд эцэст нь туслыг олж тусал гэж нэрлэж байгаа. Тэр тусал. За тэгээд эдгээр бяцлуулуудыг үлдэх нь одоо үнэхээр гэгэрлийн зам мөр, гүнзгий зам мөр. За энэ бол ялангуяа Повоны ном авт урд нь авчирсан юм шиг маш сайн ойлгох бах. Тэгээд Боттийн ном дээр маш гүнзгий гардаг. За тэгэхээр яг эцсийн мөн чанартай бол бидний туслын тухай ойлгол биндүү. Тэр биндүү гэж нэрлэж байгаа тэр тусал дээр маш сайн анхаарах хэрэгтэй. Тусал бол бидний бие хязгааргүй олон тусал бий л дээ. Гэхдээ энэ дотроос хамгийн нарийн нь болохоор тэр гайхамшигтай тэр сүнсний мөн чанартай тэр гол судлалын төвд орших тэр туслыг маш сайн анхаарах хэрэгтэй. Тэгвэл тусал яаж бий болдог вэ гэхээр бидний идж байгаа хоол ундан дотроос шимнэд явж явж ичтэй тусал болдог. За тэр яаж боловсрч яах гэхэд анханд нь хоолыг идэж цайг ууж тийм ээ ингэ биеэн тэтгэж чинь тэнгууд бие төхөн нөхөнгүүд тэр дотроос шимэн үлдэнэ. За шимэн хаана шимэгдэх вэ гэхээр эхлээд ходоод руу орно. Тэгээ боловсроод энэ чинь бүхтэн 24 цагийн өмнө үйл ажиллагаа явагч юм байгаа ратаад. Тэгээ тэр эцүү хоол унд цус руу орчих. Цус. Одоо судал руу орно тийм ээ. Судлаа дамжаад судсаар ороод ингээд бүх биеэр өчл төрөвчтэй хамтраад тэр нэг хүний биеэр ингээд тархаж гүйч. А тэр нь цаашлаад яаж яах гэхээр ясыг бүрдүүлж. Ясны хэм. Тэгэхээр залуу наснд бол одоо идсэн уусан хоол унд бол маш сайн болсооч та яс сайтай. Тэ мэ чанга. Ясны сэргэжилт байхгүй тийм болตก шүү дээ. За тэгээд тэр яснаасаа цаашлаад ирэхээр цаашаа мах булчин руу мах булчин тэтгэж байна. А тэгээд ирэхээр тэрний цаашлаад ирэхээр тунгалаг болно. Тунгалаг нь цаашаа цөв болно. Цөв нь цаашаа тусал болдог.
Ингээд туслын шим гэдэг чинь юу юм бэ гэхээр эцсийн мөн чанартай идж байгаа үн дууж байгаа хаал унд болон амралт. Амралтыг зөв зөв зохицуулаа. Дээрэс нь бясалгал намыг зөв хийгээд. Тэгээ яг ном үзэх цагтаа үзээд амрах цагтаа амраагаад. Аа тэгээд одоо сайхан эдээ ундаа явдал мөр тэргуут нь тийм ээ. Өдрийн үйл ажиллагаа бүгдийг сайн зохицуулаа. Бас дээрэс дасгал хөдөлгөөн маш чухал. Дасгал хөдөлгөөн дотор одоо тэр сунч мөрөх бол маш их сайшууд тэр сунч мөрөх бол бүхэл биеийн одоо тэр судал тусал хийг балансыг буюу одоо тэр химиг тэгш үйл ажиллагааг сайн зохицуулдаг. Бүгднгийнх нь үйлийг тэгш зохицуулж чаддаг. Гэх мэтлэнгээр одоо тусал дотор эцсийн мөн чанартай тэр тусалд л бүх бэлэг ухаан оршдог. Тэгэхээр тусал дээр маш сайн бислэгээр ирэхэд туслын өөрийн мөн чанар юу болох вэ гэхээр эцсийн мөн чанартай гэрэл гэгээ. Боё гэгэн гэрэл болчихж байгаа. Гэх мэтлэнгээр бүр сайн бислэгээр ирэхэд тэр гэгэн гэрлийг л үзэж мөн гэгэн гэрлийн мөн чанарт бислэгнэ гэдэг бол эцсийн мөн чанартай тэр үнэхээр дээдийн бислэг болч чадна. Тэгснээр иши болчихдог. Иши буюу бэлэг ухаан. А тэгэхээр бэлэг ухаан гэдэг нь зөвхөн одоо санитар хийсэн ойлголтоор хүний зүрхэнд л оршдог юм байна гэвэл үгүй ээ. Тэр гэгэн гэрэл боё тэр гэрэлгээ цацардаг гэдэг шиг. Тэр хүний биеийн тэ шар усны нүх болгоноор тэр гэрэлгээ цацардаг. Тийм учраас нүүрэндээ ангалтай нүдэндээ цогтоо гэж одоо нөгөө ардын аман зохиол дайрч гарч байна. А ян зүрийн шүлэг дуун дайрч гардаг. Нүүрэндээ ангалтай нүдэндээ цогтоо. Үгүй та хаанаас хаа урч явна гэж асуудаг шүү дээ. Нам дэстэр үлгэр дээр гацгаад тэр нь юу гэсэн үг вэ гэхээр тэр нөгөө тунгалгын шим мөн дээрээс нь тэр дотор байгаа тусал чинь ингээд маш сайхан бислэглийн үйлчүүд юм эсвэл хүний хийж байгаа үйлдэл нь маш зөв болоод ирэхээр тэр нь гадагшаа цацарч байгаа байхгүй сайхан сэтгэлээр. Тэгээ тэр болгоны цаана юу орчих вэ гэхээр тэр туслыг тэтгэж байгаа нинжин сэтгэл хоосон чанар хоёр. Мөн дээрээс нь тэр туслын өөрийн мөн чанарт бол ямар нэгэн хэлбэр галбар эсвэл одоо угсаа гарвал за эсвэл лам эсвэл лам биш гэх юм уу эсвэл би ухаантай би эрдэмтэй эсвэл би эрдэнгүй юу ч мэдхгүй ялуулаараа монхог гэх юм тийм байхгүй бүгд нь адилхан байт. Тэгээд туслын мөн чанар өөрөө бол тэр чигээр иши тэглэг нэрлэдэг юм да. Иши тэглэе. Иши гэдэг нь бэлэг ухаан, тэглэе гэдэг нь тусал гэсэн биндүү. Иши тэглэгийн өөрийн мөн чанар бол асарх гэрэлгээ амгалан жаргалан байх. Бас төрөн бас нэг халт дурдаа дөнгөрлөө те та ачтын амгалан болгож гэнэ үү эсвэл төрхөн зүрийн амгалан болгож гэнэ үү те тэгж харсан штэ. Тэгэхээр энэ дээдийн ном гэдэг бол биинд бол дээд жаргалан эрүүл саруул дээр оршихыг бий болгож байна. Ашидтаа бол төгсгэрдийн утгыг олохыг номлж байгаа дээдийн номод зарилгууд ийм учраас байна гэж. А тэгээд ирэхээр тэр дотроос тэр бэлэг ухаан цацраад ирэхээр бусдад маш сайхан тусыг үргэж чадна. Бэлэг ухаан бас маш тодорхой саруулхан болно. Ингэснээр бол урт насалж, удаан жаргаж бас амьтанд их тустай байж чадна гэсэн. Тэгээд туслын тухай ойлголт ийм байх юм шиг та. А тусал бол цаана бол хийгэр өдөгдөж, мөн тэр хий нь болохоор гол хөтлөр орч. Ингээд төгс хийхэрлийн гол хөтлөг болно. Тэгэхээр нууц тарины номонд юу гэж үздэг вэ гэхээр тусал ёо судал бол өөрөө нирмана кая буюу төгс жаргал юу нэ хуйлгаалагш юм. А орж ирж байгаа хий бэлгүүний хий одоо нэсванысын хийг бэлгүүний хий болгож өдөөж байгаа нь тэр туслыг тэтгэж байгаа мөн судлаар дэш хөргөж байгаа нь бол тэр бол бэлэг ухааны хий бөгөөд тэр нь бол гайхамшигтай самбо кая буюу төгс жаргалын энэ лагш. Эцсийн мөн чанартаа туслыг ухаараа тэр туслын мөн чанараа ши тэглий тэглийг одоо гэгэн гэрлийг олж таньж байгаа нь дармакая буюу номын лагш. Тэгэхээр энэ гурван лагшин гуруула бүрдэж байгаа нь ава нэгдүгүй буюу мөн чанарын дээд лагшин собава вика кая гэж. Собава вика кая. Ингээ мөн чанарын дээд лагшин бий болно гэж. За энэ цагт бол одоо үхэл үгүй орших. Мон дээрэс нь энэ бий бол төр зуртаа оршиж байгаа гэдэг маш сайн харах гэх мэт юм. Тэгээд дээдний номын ууд шимиг бүгдийг авч чадна гэсэн үг. Тийм учраас тэр судар болон тарины номд маш сайн шамдах хэрэгтэй гэж хайлтсан байна. За үг өрдөндөө төр завсарлая. Та бүхний сонссон сайхан буян даган байсий.
Yançı semçerim bu çey maçey banan çiçü çey cevanyem bağmet bereyan konağım omdu bil varışo. Bıdın dedirtin sitil türüğü negintin türk baltı gha. Türsün negintin istara tüç olum deşer vicek baltı gha. Thank you.